Я сам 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 Fortify. Так, чем ж таки ж? Цац. Айлент них. Индич ты. Цон зурга, цан өтгөтөн. 126. А, 3 дахь нь хийж болтгүй юм шүү дээ. А. За зэтгүүл энэ л ихээс. Өдний гаруудыг алахын тулд файр зүсгтэй авах болохгүй хаа. Энийг ийгд. Өөдөх төр нь бист тантар. Тэр болттай амплат ч юм. Планттай болттай. Болттай. Сад ингээл яваа да. Иш эхлээд энийг дуусгана. Энд дээр нэг босс байгаа. За тэгээд нөгөө Nightmare дээр нь 2 босс аа. 3 биш ээ. 5 босс байгаа юм байна дээ. Юу 3? За ямар ч бас энд гэм болтол 3 босс тат байгаа юм байна. Йоо сайн гараад ирсэн ч хүлтгэж ш татач ямар амар юм бэ. Санитер доош ногоон л унчих юм бол шууд товчилчтай юм билээ. Гэхдээ хэдүүлээ доохон доол тэгэж явах юм шаардлага байхгүй. Тэр дээдлийн огруудыг эвтэхэн алахгүй бол шулуун шидэ зүгээр алахгүй шүү да. Тэр назар чулуун шидэхгүй. Өвчтэй юм цаанаас нь чулуу штэ. За яаж тэрнэлөө очих вэ? Энэгээр явж. Угаасаа энэгээр явах юм. Саяныхаар явж тэр чулуу шиддэг алж байгаа юм биш. Айнаас таттай адилхан тэр чулуунаас муугтаа тачаа зогсож байгаа юм шиг. Тэр эликсир. Хари. Амба. No mercy for giant beasts. Чем
ч дээр мэр шийддэг гар гэж хэвээр. Энэ юу вэ? Ой, ой. Йой. Аа, за ингээд замаа ишид авчиж болж байгаа юм шүү дээ. Окей. Ещё ему. Окей. Сайны тэнд ордогчтой тэгээд юу гэдэг нь шүү дээ. Яадаг юм бэ? Хоёрхан хэм. Хой. Шаард өгөх юм шил. Хамгийн мяг юм. За энэ мөг алчдахгүй нэ. Stunning Deep Sea. Чаш мэмбэр утгаа работ. Нүдэ тагалчж байгаа за. Энэ их чухлаа. Нөлөөлөх нүг нөлөөлдөггүй юм байна. Энийг сонио мангас шиг мангас байгаа зэ. Тэр нь ингээд яа нэ эдрийг одоо яаж хална. Энэ одоо намайг харангуут нэг френзи өгöd байгаа байхгүй. Цаашаа ардсан байгаа дэр ингээс алах гээд байна. Оо, бор болоо. Ямарч юм те. Инсайт өндөртэй ахлаа дорхноо френцэд галзуурчдаг гэдэг байгаа юм. Тэгэхээр инсайт ер нь өндөр байх шаардлага байд юм уу? Бүгд нэг үрээ хийчтэй юм. За хажуугаар нь дахиж нэг гарах гэж ганц үзээд тэгээд бүтэхгүй бол явж инсайт өөрөө чинэс ирсэн гэж байна.
Нөгөө нэг хэн биш үү? Patches биш үү? This way to witness a miracle. This is good. За энэ хамааг тэгж л тарах юм байна л та. Чи нөгөө Dark Souls нэг дээр илүү яг ингэдэг өстэй. Занга тавьдаггүй гар юм уу? За ийшээ унлаа гэж тэгээд өгдөө чи. Сонь сото юм яа. Аа, тэгээ ийшээ гараад ирж байгаа юм шүү. За. Чандрын алга байсангүй дээ. Ой, хажиг орчих шүү. Энэст би хамгаалт нэг юм баймар юм. За ингэнэ уншсан чинь ийм. Энэ мундаг гэдэг гинэ. Ва хамаагүй дээр очиж. Йой. За ганцыг л бүр чүү аа алж амжлаа. Иш хараавал харах юм байна да. Дээрээс нь хараатах мууц байна. Аа хүлхэн. Freaks of item. No, дуулч болоод нөгөө. Нэг гал дуулаад байна. Үсэрхий оно.
тэр айтмыг тэр айтмыг амар байна. Тэнд бас нэг айтм ш. Тэрийг бас амар байна. Шуудны цогчтой гэж амиа нөхөх гэж байгаа даа. Нөгөө мод чи тэр үуч шүү дээ. Мач. Найс. Cold blood flower pot энэ юу юм бол? А энэ байна. Гүм. Гүвэна. Юу овчо? А энэ аа цамо Балер амт нэг өөрөнгө толгороо зөхөн оногц болж болч Клоквайз метаморфос Энэ айт мэр амар Great ones wisdom. Ингэж сайн гарыг ингээ мөрчиж болд юм аа л да.
За ингээ авчингуу тэрнтэй байлддаг юм биш үү? Адмас нөтөч. Би найт нэг амар лод байл. За ашгүй би төрөлөө зөвчлөө. Аа, окей, одоо босс руу товчлдог замтай олчлоо. Ашгүй ашгүй ши ирсэн болч. Зам ганцхан сайн гараа. Энэ бота өөрсдөө нүрүү орчихаа. Миний тал. Ямар урт мөчтөө юм бэ? Наалтчихад амин өгч гэж хэлсэн. Одоос л үгүйсэн аялаас. Энэ гар нь цагаарцсан байгаас бодолд цагаан хэсэг рүү үлдсэн. Цохил илүү дайманчтай юм шиг шүү дээ. За зөө Это чин ещё вообще. Хан үлээ нөгөө нэг. А энэ үлээ. А энэ шүү дээ. Яагаад тань? Өөр өсөрт. Өсч чад туу ноц газар мазар байхгүй зү. Hello, bye bye. Yo, гараараа зөгөх юм багс чи нүүрээр шүү. Газар мөргөө унчдаг шүү. Нүгөт 8-аар дамажтай байна. Харагын. Ой. Хам босс энэ зовдлоо юу болов? Ха, гурхан дайм. Ямар ч азар намайг амлах байгаа юм бүү. Thank you.
өмнөх атептэн дээр би одоо гарын нь яаж оноц. Яаж алмаар юм бэ те? Өдөрсөн вирус эсэргүүцэлж үүсэж чадсан гэсэн. Гэлцэр сайн өвчтэйгээр ороод ирхээсэн. What? Маш. Оо, зүсэг юм. Бала. Зевсгийн анзалхаас. А Fortify ичгэлэр шууд янзлагдчихтээ юм аа. Айтмаар юм байна. Bolt attack нэмэх нь 18. Тэрний оронд баг ингэсэн дээр юм шүү. Ямар азар энэ зевсгийг болсон. Энэ зевсэг чинь энэ тоглолт нэлээ хөнгөвчөж өгч юм да.
Лефтэ байгаагүйг мэдгүй унж өгдөг ус нэг үе болчвол туршлахтай олжээ. Дараагийн тоглолтондоо зориулж лефтэ явуулж явуулна. За, мессенжер ажиллаа. Буцаж явах бол тавьчихад. Үй. Юу ч н өөр тактик ашиглаж байгаа. Арын онцоочтой. Мач уухан. Йоо. Арын уулын сарватлан зөгч юм даа. За, амныхан талан байх болсон шүү. Савлаа. Ой. Ончлоо, плиз. Абершоо. Ва. Фак. Матч. Уулын даймит сайт дээр гарын сарватал цэх. Гүй гараа тастаад авчихсан шүү дээ. Гараа тасчих авсан нь тасарсан гараараа даваа залуу байгаа шүү дээ. Оо өвчтэй гарваа. Онцлтоо фак. Одоо ходоод байна шүү дээ. Ганц. Маач. Үснү. Йоо. Эйлен Лорен Чалес, Амигдала гэдэг трофи. За, би та нар сайн ойлгосон бол би уулнас амар пан хэлсэн шүү дээ. Англиар нөгөө нэг пан гэж анга байдаг хэвхэ. Ата тийм мөгнүүдийн хооронд нийлүүлээд гараа тастаад авчдаг. Гэ за за за. Ойлгосон бол ойлгоно үстэй. Ата тийм ойлгоогүй бол тайлбарж өгөхлөөр юу нь модчдгийг юм лээ. За, тэгээд яг амигдалаг нь алчлаа. Тэгээд сая хэдвэл юу авчих вэ болно? Бисаа юу авсан анзаарсан. А чалес авч байгаа юм биш үү? Окей, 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 окей. Зя. Та нөгөө нөгөө дэр найтмэр л гоорн доо.
галтай хөөр байгаа те. Аа зөв хийгээд байгаа маллага. За нэг ганц скил нэмчтэй юм. Welcome. What is it? Very well met. Энэ нэхгүй нэг тийм добрый хоолоо молог та. Цэвэрхэн айлах та. Хүрэл ирэхэд лаг. Хантаа нуц. Энийг нь хэдүүлээ ашиглаж чадах юм шүү дээ. За суулт бол дараа нь энийг авах юм байна. За одоо ч н галлан зевсгээр байлдах хэрэгтэй. Энэ хар дарсан зүүчих газар. Авэ чи буцаад инсайта ер нь дуусгана. Инсайта дуусгахгүй бол тэгээд нэг рун нэ өөрөх нь рунууд нэрэс нэг сольж үзээд тэгээ. Great Lake, All Damage Reduction, 4%. Add Rapid Poison. Энийг ч. За. Тэгснэ, Insight авахсаад. Нэг их чи. За ийм бахад болохгүй л хэрэгтэй. Хард орсон зүйлний маг сүрэдрач ма галах алхахтай дотроос нь гардаг юм бэл нэрэл ма ханаста байлдахгүй хэдэхүү зүгээр энэ хаалга нэг л дотор нь орчмоор
Йоо йоо. Уцсан уу? Хатарсан зүйл байна. Бододоход биш л дээ. За за. Айгуул араас хөөж орж илаа. Хамсан. Яа. Сүнсө. Заазар араас орж ирэхгүй юм шиг байна. Оо дэд бот. Энэ ханаар дүр нүд биш тэн хараа. Энэ хонх хаан дугуйрат. Ямар хөдгөө юм бэ? Наач юм. Олон цөхөлжөж өгч шүү. Ямар шичг юм бэ? Алалала. О shit. Аа, ядчихад гадуур авир үсмүстэй юм. За, яа. Алалцсан да. Эхлээд ишилчихад амь нөхөт. Дахиад нь жижигхан гав. What? Яа. Яаж алнаа энийг одоо? Ой, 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 ой.
Яагаад дотоос нь гарч шүү. Нэг нь амин явахгүй нэ. За болов. Баяр та. Тэр дотроогоо том аалзыг яая та гэж яагаад эднэр бол одоо яршиг л. Чүчүү араас ороод ирэхэд. Орч ирнэ юм аа. Орч ирнэ гиншөө. Амчуул яас юм ба? Ah shit. Йо, тренжиг нь хараад. Нүтрүүл буудах ямар ч нөлөө. That range. That damage. That stagger resistance. Шаха болтлоо гэсэн чи чигэр өсөрчтэй юм. За болио. Иш орчих газар байхгүй. Чиз чижтэй. Дахиад хоёр аалцах. Биштэй нөө. Аа, хонх дугуур дөөх юм сонсогдохгүй байна. Аа, энэ дээрээс унж ирдэг гараа юм шиг. Йоо. Таны нэрээ намайг бүр ямар амар бие барьж энэ тоглож байгааг ойлгохгүй л байна да. Бас юу архираад байна вэ? Шаман бонд лээд. Slash pose to make them lose their sense of direction.
Би тийш ямаар гэнэ. Эхлээд биш яваад. Нүгэр тийшээ гарч үзээд тэнд юу байгаа? Дахиад байгаагүй л ганцхан энэ л байгаа юм. Нэрээ юу? Яг үз. Өлхтөг үз. Reminiscing of it but nothing about yourself. Don't you dare look at me. А энэ дээр гарч байгаа сайн аалзыг цогтгэл юм байна л да. За хамаагүй. Суу 18-хан. Арай мэрэн нь хутлаа сартаа. Учиргүй добр шилмил зүгцэн ч гэж. За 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 за. Тэгэхээр хэдүүлээ энэ анги ачаа ингэ дуусах. Дараа чангад дахин уулзцгаая. Амтрааш та.